Дэлхийд даяар 90 секунд томд нэг эмэгтэй жирэмслэлт төрөлтийн хүндрэлээс олж насордог. Жил бүр 350 мянган эмэгтэй жирэмслэлт төрөлтийн хүндрэлээр насордог гэсэн үг юм. Тэдгээрийн дэлхийнх нь буурал улс орнуудын эмэгтэйчүүд байдаг. Дэлхийд даяар дох хүний дархлаг хүмслийн вирустэй 16.4 сая эмэгтэй байгаа. Хөгжиж байгаа болон буурал хүчлээ улс орнуудах дохын халдвартай өвчнүүдийн 52% эмэгтэйчүүд байдаг юм. 3 минут томд нэг залуу эмэгтэй хүний дархлаг хүмслийн вирусын халдвар авч байдаг. Африкт хүний дархлаг хүмслийн вирусын халдвартай 15-24 насны эмэгтэйчүүдийн тоо эрчүүдээс 2 дахин олон байдаг. Гэр бүлийн хүчирхийллийг гэмт хэрэгт тооцдоггүй улс орнуудад 603 сая эмэгтэй амьдарч байна. Дэлхийн 76 улсад гэр бүлийн хүчирхийллийг наривчлан хуульчилсан байдаг. Дэлхийд даяар 3 эмэгтэй тутмын нэг нь амьдралынхаа туршид биеийн болон сэтгэл зүйн хүчирхийлэлд автаж байжээ. Тэдгээр эмэгтэйчүүдийн 30% нь хамтран амьдрагч нөхрийнхөө хүчирхийлэл задуур дарамтнд өртсөн байна. Хууль тогтоогчдын 22% нь эмэгтэй, Скандинавын орнуудын парламентын гишүүдийн 41.5%, Европын орнуудын 25%, Африкийн 22%, Азийн орнуудын 18.5%, Арабын орнуудын парламентын гишүүдийн 16.1% нь эмэгтэй. Дэлхийд дайрах бизнесийн байгууллагуудын 30% эмэгтэйчүүд удирддаг. Колумбия, Майк улсуудын бизнесийн байгууллагуудын 53-60% нь эмэгтэйчүүд удирддаг байна. Олон улс орнд эмэгтэйчүүд эрчүүдтэй яг адил хөдөлмөр эрхэлсэн ч 30-40% бага цалин авч байна. Их Британи, Итали, Герман, Франц зэрэг улсуудад ижил албан тушаал хашиж байгаа ч эрчүүд эмэгтэйчүүдээс 25%, Вьетнам, Шри-Ланк, Австрали зэрэг улсуудад 10% илүү цалин авдаг байна. Дэлхийд даяар эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах 1119 байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа. Гэхдээ тэдгээрийн ердөө 10.1 л засгийн газар төрийн болон төрийн бус байгууллага донороос тусламж авдаг. Охид эмэгтэйчүүдийн хүслийг нүрэл харгалзан гэрлүүлэх явдлын ойрогт орнууд Африк, Азид байсаар байна. Өмнөд Азид 31.3 сая, Африкт 14.1 сая, дэлхийд даяар 60 сая хүн 18 наснаас өмнө гэрлэж байна. Жил бүр 1.2 сая хүүхэд бол болон худалдагддгийн 80% нь охид юм. Европын холбооны орнуудад хөдөлмөр эрхэлж байгаа эмэгтэйчүүдийн 40-50% нь ажлын байранда ямар нэгэн байдлаар биеийн дарамтад өртөж байдаг. Харин Азийн улс орнуудад энэ тоо 30-40% та байна.